За, сайн байцгаана уу? Эзний өдрийн мэнд хүргэе. Сайхан амарцгаасна уу та бүхэн маань? За, эзний үг рүүгээ ороход бэлэн үү? Амен үү? Амен. Амен үү? За, баярлаа. Амен гэсэн хүмүүст баярлаа. Дотроо амен гэсэн хүмүүст ч бас баярлаа. Бүгд хамтдаа залбирая. Тэгэд яг энэ өдрийн үг, энэ өдөр бидэнд сойрхогдж байгаа эзний үг сургаал бидний зүр сэтгэлд хүрэх болтугай гэд хамтдаа залбирцгаая. Тэгээд та нүдэнад толгоогуудаа хамт залбираарай. Их эзэн минь танд баярлалаа. Яг одоо бид таны хоомонд ирж байна. Эзэн таны амьд үгийг бид хүсэмжлэн залбирч байна. Харин та бурхан аав минь, энэ газар тунхаглагдах, энэ газар илчлэгдэх таны үг бидний зүрхэнд хүрэх болтугай. Тиймээс таны амьд үг бидний зүрхэнд хүрч, бидний амьдралд үр жимсээ ургуулж, бидний амьдралыг өөрчлөх болтугай. Их эзэн Есүсийн нэрээр талархан залбирч байна. Аамен. Зөө. Бид энэ зүйл асуулт асууя. Та өөрийнхөө амьдралд та өөрийнхөө төлөвлөсөн тэр төлөвлөгөөгөөр явахыг хүсдэг үү? Тинхүү явахыг та зорддог үү? Тинхүү явахыг та хичээдэг үү? Дараагийн асуулт. Тэгвэл таны амьдралд төлөвлөсөн бурхны төлөвлөгөөгөөр та амьдрахыг хүсдэг үү? Таны амьдрал төлөвлөсөн бурхны төлөвлөгөөгөөр та амьдрах гэж хичээдэг үү? Энэ хоёр амьдралын замын, энэ хоёр амьдралын сонголтын аль нь илүү сайн бэ? Юу гэнэ? Бид нар бүгдээрээ сайн мэддэг. Юуг мэддэг вэ гэвэл бурхан миний амьдралд төлөвлөсөн тэр төлөвлөгөөгөөр би алхах нь, би амьдрах нь, би өөрийнхөө амьдралд төлөвлөсөн тэр төлөвлөгөөг хэрэгжүүлснээс тийхүү амьдрснаас хайв илүү юм а гэдгийг бид мэддэг. Та санал нийлж байна уу? Аамен. Гэхдээ амьдрал дээр, практик дээр бид нар чаддаггүй заримдаа. Та санал нийлж байна уу? Бид нар бурхны хүслээр биш. Би өөрийнхөө хүслээр хийдэг. Бид нар бурхны хууль тушаалын дагуу биш. Би өөрийнхөө хүсэл хүсэж таасны дагуу хийдэг, шийддэг, сонгодог. Би бурханлаг амьдралын их маягийг биш, харин бузар муугийн амьдралыг заримдаа бид нэр сонгодог. Яагаад би хүсээд байгаа зүйлийнхээ, мэдээд байгаа зүйлийнхээ эсрэг амьдраад байгаа юм бэ? Яагаад бурхан миний амьдралд төлөвсөн төлөвлөгөө нь сайн гэдгийг мэдсээр байж би энд буруу сонголт хийж, буруу шийдвэр хийж амьдраад байгаа юм бэ? Тэгээ заримдаа бид нэр өөрсдөө яалалдаг. Тийм. Ээ би нэрээ ямар няа юм бэ? Ээ би ямар сул дорой юм бэ? Ээ би ямар буцар юм бэ? Эцэн та намааг уучлаач гэж. Эсвэл заримдаа бид нэр бүр цагаандаа гарчдаг. Өө тийм ээ, тийм би угаасаа дүүрсэн. Тийм ээ, би угаасаа л ийм хүн. Цагаандаа гарчдаг. Өнөөдөр би та бүхэнд эзний үгийг дамжуулахдаа бидний амьдралд төлөвлөсөн бурхны төлөвлөгөөгөөр амьдрахад бид нар юу суралцах ёстой вэ? Бид нар юуг анхаарах ёстой вэ гэдэг талаар хуваалцмаар. Бүгд хамтдаа Дэд хууль намын 6-р бүлгийг нээцгээе. Дэд хууль 6-р бүлэг. 16-аас 19-р эшлэл. За, би эндээс та бүхэнд уншиж өгье. Та нар массад сорьсон шигэ бурхан эзнээ бүү сорь. Эзэн бурхныхаа та нарт тушаасан тушаал, гэрчлэл, зарилгуудыг та нар сахисан шиг сахи. Эзний милмид юун зөв зүйтэй сайн болохыг үйлд. Тэгвэл чи сайн сайхан байж, чиний эцэг өвгдөд эзний тангаргалсан тэр сайхан газар нутагт чи очиж эзлэн. Эзний айлдсанчлан хамаг дайснаа өмнөөсөө хөөж гарганаа гэжээ. Аман. Тэгэхээр энэ хэсгийн эхлэл нь бол хэцүү анхааруулгатай эхэлж байгаа тийм. Эзэн бурхнаа бүсэр гэж анхааруулж эхэлж байна. Гэхдээ дуусахтаа юу гэж дуусчих нь хэр эзний айлдсанчлан хамаг дайснаа чи хөөж гарганаа гэж. Тэгэхээр бид нар өөрсдийнхөө бидний амьдралд тийм бидний амьдралд эзний төлөвсөн тэр төлөвлөгөөгөр амьдрахад
бид нар хамгийн эхлээд бид нар юг сайн одоо сурч мэдж тийхүү үлдэх ёстой вэ? Тийхүү хандах ёстой вэ гэхээр бид нар эзэн бурхнаас сорддог хандлага байх ёсгүй гэсэн. Өөрөөр хэлбэл эзэн бурхандаа бүү эргэлзсэн. 6:16 та нар маасад сорсон шиг бурхан эзний бүү сорьорой гэж хэлж байгаа. Тэгэхээр яагаад бид нар бурханыг сорьч чадна гэж? Тийм үстэ. Агуу бурханыг өчүүхэн сул дорой хүм би яаж сорьч чадах юм бэ гэж бодож болох юм. Гэхдээ бид нар сорьдог. Яаж вэ гэвэл яг энэ израилчуудын түүхтэй адилхан тедэн луга адил бид нар сорьдог. Гэтэл 17-р бүлгийн 1-7-р эшлэлтэр нөгөө нэг Масад болсон үйл явдлын тухай гардаг. За би эндээс уншаад өгье. Дараа нь Израилийн хүүхдүүдийн даяар хотол төмөн эзний тушаалаар аялан Син цөлөөс хөдлөн явсаар Рефидимд будлав. Тэнд хотол төмөнд уухус байсангүй. Ард олон Мосетэй маргалдан бидэнд уухус өг гэсэнд Мосет тэдэнд та нар яагаад надтай маргалдаж байна вэ? Та нар яагаад эзнийг сорж байна вэ гэв. Харин ард төмөн тэнд ус хүсн цангаж Мосегийн эсрэг гомдлон гогнолдож та юунд биднийг Египтээс авчран биднийг болон үр хүүхэд мал сүргийг маань цангааж алах гэж байна вэ гэлцв. Мосе эцэнд хашгиран би энэ ард төмнийг яах вэ? Жаахан удвал тэд над руу чулуу шидэх болно гэв. Тэгэхэд эзэн Мосед чи ард төмний өмнө гарч Израилийн ахмдуудаас заримыг нь дагуулад яв. Тэгэхдээ нийл мөрнийг цогсон тайгаа гартаа авч яваа. Үзэгтэн би хоробын хатан дээр чиний өмнө зогсох болно. Чи хадыг цох. Тэгвэл тэндээс ус гарч ард төмөн уух болно гэв. Мосе Израилийн ахмдуудын нүдний өмнө тэр ёсоор үлджээ. Мосе тэр газрыг Масаба Мериба гэж нэрлэв. Учир нь Израилийн хүүхдүүд маргалдсан бөгөөд эзэн бидний дунд байна уугүй юу гэж эзнийг сорьсон юм аа. Энэ үйл явдлыг сануулад эзэн израилчуудад хандаж хэлж байна. Та нар маасад сорьсон шиг эзэн бурхнаа бүү сорьорой гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл тэдний сорьсон тий одоо эзнийг сориод байгаа гэж хэлэгдээд байгаа тодорхойлогдоод байгаа тэр үйл явдал нь тэр хандлага нь юу юм гэхээр эзэн байна уу гэж асуучихсан. Эзэн байна уу? Гэтэл сонирхолтой. Хэрвээ бид нар Израилийн түүхийг бүгдээрээ мэдчихдэг тийм. Израилийн түүхийг бид нар харах юм бол Йосеп Яаковын одоо хүүхэдтэй Йосеп ахнартаа зарагдаад ахнар нь авч яваад нүхэн таяад хэдэн худалдаачд зарад тэгээд хэдэн худалдаачд нь Египтэд аваачаад шорон оронд ороод тэгээд ингээд зовлон жаргал эдлсээр ороод явсаар байгаад ерөнхийсэд болдог Египт юм. Тийм үү? Тэгээд ерөнхийсэд болоод тэгсэн чинь ган гачиг газар нутаг даяар одоо бүх нут бүс нутгаар ган гачиг болоод Йосеп тэр газар бүрээс хүмүүс ирээд тэрэн дунд нь нөгөө нэг төрсэн ах дүүнэр нь тийм төрсэн ахнар нь ирээд. Тэгээд хүүхдүүдээ Яаковын хүүхдүүд Йосепээс болж аврагдчихаг. Тэгээд аврагдсанаас болоод Яаков болон тэдний гэрийнхэн Египт нутагт одоо байрших болсон. Тэгээд тодорхой хугацааны дараа нөгөө нэг израилчууд чинь өнөр өтгөн болоод олуулаа болоод гэлсэн чинь Йосепийг мэдхгүй хаан гарч ирээд израилчуудыг дарангуулж эхэлсэн, боолчж эхэлсэн. Ингээд нөгөө бидний алдартай мэддэг Египтээс гарсан тийм гитлэл гэдэг ном эхэлж байгаа. Тэгэхээр одоо энэ нөгөө сориод байгаа масад гэж сориод байгаа энэ үйл явдал чинь болохоор энэний өмнө маш олон үйл явдлууд болцсон. Тэд нэр Египтэд байхдаа Египтчүүдийн дээр бурхны буулгаж байгаа тэр 10 гамшигыг харсан, нүдээрээ харсан. Тэгээд тэднийг Египтчүүдийн уугнуудыг аваад тий Израильчүүдийн уугнуудыг амд үлдээгээд тэднийг Египтийн газар нутгаар ямар ч аюул асалгүйгээр хөтлөн дагуулж байгаа тэр бурхны арга замыг харсан. Тэгээ улаан тэнгисийг гайхамшигаар хоёр ярж улаан тэнгис дундуур бөөндөө тий одоо бидний тооцоолж байгаагаар ойролцоогоор нэг 2 сая гаруй хүн гэж ярьж байгаа шүү дээ. Зүгээр нэг хитгэн гэр бүл байгаагүй нь ойлгомжтой байгаа тийм үү? Тэр их мас, тэр их хүмүүс тийхүү гайхамшигаар үлдэж явсан. Тэгээд гараад яасан бэ? Гараад маннат болсон. Тэр маннаа бүр гайхамшигтай тий. Өглөө болгон маан ун, тэрийг зөвхөн тэр өдөр хэрэглэх хэмжээгээ л авна. Тэгээд хадгалах юм бол маргааш өглөө нь өттөөд муудчихдаг. Тийм гайхамшигтай. Ягаад гэвэл эцэнд өдөр бүр найдаж амьдрахыг зааж өгчсөн. Гих мэтчлэн гэр.
Ингээд харах юм бол Израильчууд энэ Масад ирэхээс өмнө эзэн ямар агуу вэ гэдгийг маш тодорхой мэдчихсэн. Тэрч бүх хил хоёрхан бүлгийн өмнө 15 дугаар бүлэг дээр яг энэ үйл явдалтай ойрлцоо Израильчуудад уух ус олдог. Олдож байгаа ганц ус нь гашуун. Уухын аргагүй. Уухын эцэг. Тэгээ бас л гомдлсан. Тэгээд Израильчуудад Бурхан Мосегоор дамжуулаад тэр гашуун усыг амтлаг ус болгож хувиргачих. Бас л гайхамшиг. Ингээд 17 дугаар бүлэг дээр тэрэд байсан тэр нэг Син гэдэг одоо газар нутаг цөлөөсөө Рифидим гэдэг газар руу очисон чинь ус байгаагүй. Тэгсэн чинь хизээч Бурхны гайхамшигийг харж байгаагүй хүмүүс шиг. Хизээч Бурхны агуу байдлыг харж байгаагүй хүмүүс шиг. Хизээч Бурхантай хамт алхаагүй юм шиг. Хизээч Бурхнаар хооллуулаагүй юм шиг. Зан гаргасан. Та хаана байна? Та юу нэ байгаа мó байхгүй мó юу нэ хизээцэд. Тэг өмнөх хугацаанд яг яасан те? Тэр олон гайхамшигуд юу болсон юм бэ? Тэр мэргэгийг мартцсан. Тийм учраас Бурхан юу гэж хэлсэн юм хэрэг? Масаад сорсон шиг харсаар байж, мэдсээр байж, мэдэрсээр байж, хангуулсаар байж, өрөөлгсөөр байж, хамгаалуулсаар байж. Намайг байна уугүй юу гэж битгий асуугаа хэлсэн. Надад бүү эргэлзээрэй гэж хэлсэн. Амен. Тийм учраас бид эзэнд бүрэн дүрэн итгэхгүйгээр эзэнд эргэлзэх үед эзэн миний амьдрал төлөвсөн тэр төлөвлөгөөгөр бид нар алхаж чадхаа болдог. Тэд эзэн лүү гомдлсон. Мосе рүү гомдлсон. Эзний хүн рүү гомдлсон. Ээ Мосе, яах гэж та биднийг ийшээ дагуулж ирсэн? Ямар юмаа хийж биднийг Египтээс гаргацсан юм? Одоо үхлээ, хатлаа. Биднийг, бидний хүүхдүүдтэй бүр мал сүрэгтэй мэн хамт ангуул сангуулж алхах нэ. Гомдлж эхэлсэн. Гэтэл яг үндэ Бурхан тэднийг маш тодорхойгоор ойлгуулсан тийм үү? Та нарыг би Египтийн болцлоос чөлөөлнө гэж хэлсэн. Түүнээс та нарыг Египтийн болцлоос чөлөөлөөд цүлд авчиад ална гэж хэлээгүй шүү дээ. Та нар Египтчүүдийн гарт өгчээсээс цүлд явж байгаад үгцэн дээр гэж юу юм яриагүй. Харин миний хүмүүсийн хашгираан миний чихэн сонсогдсон учраас би өөрийнхөө хүмүүсийг одоо чөлөөлнө гэж хэлж байгаа. Тийм л учраас тэд нарыг аварсан. Энэ бүх зүйл тодорхой байсаар л израилчууд яасан бэ гэхээр эзэн та яг байна уу? Байгаа мó үгүй мó? Тэр бидний амьдралд эзэнт гомдлох тэр цаг үе тодорхой үед миний амьдралд төлөвлөж байгаа тэр эзний төлөвлөгөө бид нар харж чадхаа болдог. Эзэн яагаад миний амьдралд ийм болж байгаа юм? Яагаад намайг та ингэж байгаа юм? Яагаад би өнөөдөр ийм намхан байгаа юм? Яагаад надад тэр хүн шиг тийм байгаа тийм юм зөвшөөрөөгүй юм? Яагаад надад ийм сул тал байгаа юм? Яагаад би өнчин байгаа юм? Яагаад би өнчин өрөөсөн байгаа юм? Яагаад надад ийм дутагдчихж байгаа юм? Маш бол. Яагаад миний ихнэр ийм байгаа юм? Яагаад миний нөхөр ийм байгаа юм? Миний хүүхдүүд ийм байгаа юм? Яагаад би машингүй байгаа юм? Машинтай байсан чи яагаад би тэр шиг том машингүй байгаа юм? Заримдаа бид нар эзнийг эзэн тэтгэх итгэлээ буруу ойлгоод эхлэхээр эзэн бол миний хүслийг хангач миний бэрд юм а гэж итгэцдэг. Тэгээд өө эзэн минь миний амьдралыг сайхан болгож өгөөч гэж залбирх та энд нэг л мөрөөдлийн сайн сайхан зүйл бодоод төсөөлөд идэг. Тэгээд тэр өөрийнх нь төсөөлсөн төсөөлөл нь амьдрал дээр нь практик дээр нь биелэхгүй болонгот өө эзэн минь та байна уу? Би яг юунд итгэдэг вэ гэж асууж эхэллээ. Тэр эзэн өнөөдөр яг энэ үгээр дамжуулаад өөрийнхөө хүмүүс төлөвсөн төлөлгөөг мэдүүлж тэр төлөлгөө рүүгээ оруулахын тулд израилчуудад тий хандаж хэлэхдээ хамгийн нэгдүгээр та нар намайг бүс өрөөрэй гэж хэлж эзнийг бүс өрөөрэй эзэнд бүү эргэлзээрэй өөрөөр хэлбэл эзэнд бид нэр эргэлцсэн ч гэсэн эзэн байсан хэвээрэл баг эзэнд бид нэр итгэхгүй байсан ч гэсэн эзэн агуу хэвээрэл баг бид нар эзэнд эргэлзснээсээ болоод эзнийг байхгүй болгочихгүй. Бид нар эзэнд итгэж чадахгүй гэх юм болмаас эзнийг ормөргүй болгочихгүй. Эзэн байсаарай л баг. Израильчуудын гомдлж байгаа шалтгаан яг үнэндээ ингэ сайн ингээд харах юм бол тухайн үеийн нөхцөл байдлыг нь харах юм бол яг уу бас л бид нартай адилхан тийм хөөрхий л хэлэлтэй. Ягаад гэхээр израильчууд нийл мөрнийг улаан тэнгисийг гатлаад гатлж гарсныхаа дараа
тэр үржилчмтэй ногоон хэсгээс нь гараад жоохон тэрний хажуухан талд байдаг нэг одоо эзгүү хээр нутгуудаар явж ирсэн. За тэрийг нь бид нар өнөөдөр уншихтаа цөөлгөөд уншаад байдаг. Гэтэл яг үүндээ тэр ойлголт нь юу ихэр яг ямар ч усгүй ангамал бүр ингээд одоо сахарын цөөлтэй өдөрт 60 70 градус хүрдэг тийм цөлийн тухай яриаг. Зүгээр л хүн сүуршаагүй эзэнгүү газар. Хэрэв цагуурийн одоо нөхцөл байдлыг нь харах юм бол уг нь бол устай газар. Ус тарладаг газар. Гэхдээ яг израилчуудыг тэр үеэр очих үед дандуу газар байсан. Дандуу болсон байсан байна. Гэхдээ тэд нар юу руу явж байгааг мэдчихсэн. Ер нь бол устай газар руу явж байгаа, устай газараар явж байгаа. Тэнд очивол ус байгаа гэдэгт итгэж ийсэн. А түүнээсээ ч анханасаа тий. За ер нь ингээл усгүй газар очиж байна. За ер нь л цөл. Ер нь л ус олдохгүй. Ер нь л тэгээд тэмээ мэмээ шиг ингээл хэдэн өдөр усгүй явах юм байна дөө гэсэн итгэлээр явг. Бүх зүйл тодорхой байсан тэд нарт. Тэгээд яг өөрсдийнх нь бодож ирснээр очисон чинь ус алдааг. Яг бид нар нүгэ амьдрал дээр өөрсдийнхөө төсөөлчдөг амьдрал дээр. За би одоо Христэд итгэсэн чинь миний амьдрал сайжирна. Би Христэд итгэсэн чинь миний ажил дээшлэнэ. Би дампуурахгүй. Би өргөлөө өргөсөн чинь одоо 30 60 100 дахин над руу төм орлого орж ирнэ. Тэгэл өөрсдийнхөө төсөөлөл явааддаг. Эсвэл би тэд өдөр мацаг өрцсөн юм чинь миний гой залбирч байгаа зүйл одоо шийдэгдэнэ. Юр бус юм байдлаар. Ингээл өөрийнхөө төсөөлөл. Гэтэл бурхан юу үсэж тэнхэр? Бурханы таны амьдралд төлөвлөсөн төлөвлөгөөнд дотор алхаач ээ гэж үсэж байгаа. Амен. А түүнээс биш өөрийнхөө төсөөлснөр, өөрийнхөө төлөвлснөр бурханы бурханд итгэж байгаа итгэлээ амьдрал дээрээ практик дээрээ ашиглаач ээ гэж хэлээг. Бидний амьдралд гомдолмор юм шиг маш олон зүйл байж болно. Бид нэр өвдсөн байж болно. Бид нэр санхүү мөнгөөр дампуурсан байж болно. Бид нэр гэр бүлийн амьдрал асуудалтай байж болно. Харилцаанууд эвдрэлтэй байж болно. Нурсан байж болно. Ковид туссан байж болно. Ковид тусаад гэрээсээ цахимаар оролцож ич болно. Өнөөдөр цахимаарч оролцож чадахгүй, биерээч оролцож чадахгүй. Библиэч унших чадахгүй тийм нөхцөл байдалтай байсан ч гэж болно. Бүүмэд байж болно. Гэхдээ энэ бүх гомдлож болох юм шиг тэдгээр зүйлс яг үнэндээ жинкнээсээ гомдлох нь зохистой тэдгээр зүйлс мөн үү гэж бид нар өөрсөөс асуух хэрэгтэй. Яг ингэж гомдлох нь зохистой юу? Бид нар бурханд итгэдэг хүмүүсийн хувьд эхлээд тий гомдлохоос илүүгээр энэ нөхцөл байдлыг юуны төлөө бурхан надад зөвшөөрсөн бэ гэж Бурхны төлөвлөгөөг асуух хэрэгтэй. Бидний амьдралд эзэн байна уу байхгүй юу гэж асуух. Тийм хүнд хэцүү нөхцөл байдал бас ирдэг. Уналтууд ирдэг. Сорилтууд ирдэг. Бэрхшээл, асуудлууд ирдэг. Гэхдээ энэ тийм байсан ч гэсэн эзэн минь та яг байна уу гэж асуухаас өмнө эзэн та миний өмнөх тий цаг хугацаанд өмнөх ончлуудад өдрүүдэд та хамт байсан эзэн шүү гэдгийг санаж авах хэрэгтэй. Израильчууд хизээч бурхан өөрсдөнд нь тусалж байгаагүй юм шиг зан гаргадагтай адилхан бид нар тийм зан гаргаж болохгүй гэж. Христэд итгэсэн хүн нэг бүрийн амьдралд бурхан маш тодорхойгоор ажиллаж байдаг. Маш тодорхойгоор өөрийгөө илчилдэг. Маш ойлгомжтойгоор бурхан шүү, өөрийгөө бурхан шүү гэдгийг харуулдаг, мэдрүүлдэг. Өөр өөрсдийнх нь ойлгох хэмжээнд өөр өөрсдийнх нь онцлог тохирсон байдлаар. Зарим нэгэнд нь маш онцгой гайхамшигтай байдлаар өөрийгөө илэрхийлдэг. А зарим нэгэнд нь маш энгийн арга замаар өөрийгөө илэрхийлдэг. Би олон хүмүүст нэг зүйлийг маш тодорхойгоор баттай хэлдэг. Юу гэж хэлдэг вэ гэхээр дөнгөж Христэд итгэхэд дөнгөж Бурханд итгэхийг хүсэж байгаа шинэ хүмүүст хандаж хэлэхтэй. Юу гэж хэлдэг вэ гэхээр за би танд би чамд маш тодорхойгоор нэг зүйл хэлье. Маш баттай нэг юм хэлье. Чи Есүс Христийн нэрэнд итгэхийг сонгоод Есүсийг аврагчаа гэж хүлээн зөвшөөрөхийг сонгоод тэгээд нэг 6 сар чи яваадах гэж гэж. 6 сарын турш за яг 6 сар гэдэг нь миний л хугацаа л да энэ библийн хугацаа биш шүү. Зүгээр л биэлт гэж одоо хугацаа өгсөн. 6 сарын турш эзэн минь та өнөхөр байт юм бол гэж асуу. Эзэн Есүс ээ гэдгүй. Тэр үед
Таны амьдралд Бурхан танд өөрийгөө гарцаагүй харуулна. Гарцаагүй амьд гэдгээ баталж чадна. Би нэг бүр баталгаатай хэлдэг. Тэгээ араас нэг үг хэлдэг вэхээр хэрвээ та яг ингэ те яг ингээл Бурханаас эзэн Есүсээ за Есүсээ та байдсан бол гэж үнэхээр 6 сарын турш гуугаад асуугаад ирэл хийлээд тэгсэн таны амьдралд юу ч болоогүй. Та Есүсийг ерөөс огт таньж мдээгүй. Есүс танд өөрийгөө илчлээгүй бол над төр хүрээд төр. Хүрээд төр би бэлэн байна. Би худлаа ярьсныхаа төлөө би хариуцлага үүрэхэд бэлэн байна гэж бат тайлдаг. Тэгсэн өнгөрсөн он жилүүдэд маш олон хүмүүс тэгж хэлсэн. Тэгээ өнөөдрийг хүртэл нэг ч хүн тэгж ирээгүй байна над төр. Миний яг тэгж хэлсэн хүмүүсээс. Гэхдээ яг хөө маш олон хүмүүс итгэлийнхэн замыг сонгоод үр жимстэй амьдрахыг сонгоод өнөөдрийг хүртэл итгэлээрээ өсөж төлөвшөө явж байна. А бас маш олон хүмүүс бурхан байгаа гэдгийг мэдсэн мөртлөө итгэлийн амьдралаар амьдрахыг сонгохгүйгээр өөр ертөнцийн амьдралыг сонгоод амьдарч байгаа хүмүүс ч гэсэн байгаа. Гэхдээ тэр хүмүүс нэг зүйл маш тодорхой. Бурхан байхгүй гэж хэлж чаддаг. Тийм учраас бид нэр гомдлохоос өмнө эзэн байна уу гэж асуухаас өмнө эзэн миний өмнөх өдрүүдэд надтай хамт байсан билүү гэж санах хэрэгтэй. Аамен. Тиймээс хүнд хэцүү нөхцөл байдалд эзэнд эсвэл эзний хүмүүст гомдлохыг бүү сонгорой. Эзний хүмүүст бүү гомдлоорой. Эзэнд бүү гомдлоорой. Яагаад? Мөн эзэн яг байгаа юм уу гэж түүнд эргэлзэхийг бүү сонгорой. Харин эзэнд итгэмжтэй нэгэн байхыг сонгорой гэж та бүхнийг уриалж байна. Аминь үү? Та эзэнд итгэмжтэй нэгэн байхыг сонгохыг хүсэж байна уу? Аминь үү? Хөл хөрөнд орсоор байгаа жоох намдуу болсон юм байна. Хоёр дахь чухал одоо Бурхны өнөөдөр бидэнд сануулж байгаа зүйл юу гэхээр эзний үгийг сахисан шиг сах гэж хэлж байна. Сахисан шиг сах. Энэ бүр Библиэлд ямарч тодорхой хэлсэн тийм 17 дугаар эшлэл дээр. Эзэн Бурхныхаа та нар тушаасан тушаал гэрчлэлт зарилгуудыг та нар сахисан шиг сах гэж хэлсэн. Энд дэр за сахиул сах сахгүй байсан ч яах вэ гэж хэлээгүй. Сахиарай, сонголт нь та нарын гарт шүү гэж хэлээгүй. Сахисан шиг сах сах гэдэг үгийг хоёр удаа оруулсан. Хамгийн сүүлийн сах гэдэг сахирын тушаах хэлбэрээр бичигдсэн тэр үгийг хүч нэмээд сахисан шиг гэдэг ихний үг оруулсан. Түүнээс өөрийнхөө хэмжээнд сахиарай. Өөрийнхөө хэмжээнд хэрэгжүүлээрэй. Бид нар хүмүүс тэгж ярьдаг тий. Өчиг өөрийнхөө хэмжээнд л болно уу бол. Өчиг өөрийнхөө хэмжээнд л. Тэгэл бурхан мэдчихэж байгаа шүү дээ гэл. Бурхан юм уу ашиг. Бурхан юу мэдчихэж байгааг амар сайн мэддэг тий. Бурхан мэдчихэж байгаа шүү дээ. Бурхан чамааг ойлгох шүү. Тэгс мөртлөө өөрөө бурханыг ойлгохдаг. Долог 17 төр. 6:17 төр. Эзэн бурханыхаа Бурханаас та нарт бидэнд тушаасан тушаал гэрчлэл зарилгуудыг та нар сахисан шиг сахиарай. Энэ бүгдэр олон тоон дээр бичигдсэн. Тушаасан тушаалууд, гэрчлэлүүд, бурхны гэрчлэлүүд, зарилгууд гэж олон тоон дээр. А түүнээс очи юу гараа тинч нэг заалтыг сахиарай. Очи яг уу ийм төрлийн хүн юм чи энэ хэсгийг сахичихд болно гэж хэлээг. Очи яг уу арай нэг энэ тал дээрээ сул тал юм чи яг уу тэрийг нь орхичих гэж хэлээг. Олон том дэр. Бүгдийг нь гэж хэлж байна. Тэгээ ямар тушаал зааврын тухай яриад байх хэр яг энэ 6 дугаар бүлгийн 4-9 дугаар эшлэл дээр бурхан хэлж байгаа. За бидний хамгийн сайн мэддэг тушаал. Сонс Израиль аа. Сонс амьд өгчүүд ээ. Сонс итгэгч нараа. Эзэн бол бидний бурхан бөгөөд ганц эзэн. Чи бурхан эзнээ бүх зүрх, бүх сэтгэл, бүх хүч чадлаараа хайрл. Өнөөдөр чамд миний тушааж буй энэ үгсийг чи зүрхэндээ байлгаж, хөвгүүдээ үгсээр хурцлан, дүүгээр хурцлан, гэртээ сууж байхдаач, замд явж байхдаач, хөвтөж байхдаач,
үндийн босгодож түүний тухай ярьж бай. Чи түүнийг тэмдэг болгон гартаа үйж хоёр нүднийхээ хооронд сахиус мэт байлга. Мөн түүнийг гэрийнхээ хатвчнд ирж хаалганд ирж бич гэж хэлсэн. Юуг вэ гэхээр чи бурхан эзний бүх зүрх, бүх сэтгэл, бүх хүч чадлаараа хайрл гэдэг тушаал. Бүхнээрээ гэж хэлж байгаа. Бүхнээрээ. А түнс ганцхан зүүн гараараа гэж хэлээгүй. Ганцхан баруун гараараа гэж хэлээгүй. Эсвэл ганцхан ингэдэг нэг нүдээрээ баруун нүдээрээ ингэдэг. А нөгөө нүдээрээ нөгөө юм харъя гэдэг. Тэгж хэлээгүй. Бүхнээрээ. Энэ чи хэлж байгаа бүх зүрх, бүх сэтгэл, бүх хүч чадал гэдэг энэ гурван нэр тавьон дотор хүний бүх зүйл орж байгаа. А түнэс шин хараа. Оо эн чин зүрх сэтгэл хоёр, тэгээ хүч чадлын тухай ярьсан. А энэ нөгөө нэг би эргэтний тухай юусаа хамаагүй яриаггүй шүү дээ гэж ойлгож болохгүй. Эзэн энэ тушаалыг хэзээ өгсөн бэ гэхээр Израилийн ард түмэн түмнийг сонгосон тий Абрахам бидний ярьдаг Абрахам, Исаак, Яаков юм бурхан гэж ярьдаг. Тэр нэр томьёноос улбалаад Абрахамд хамгийн анхны тэр дуулууртай байдал, итгэмжтэй байдал, эзний үгийг сахисан, эзний тушаалыг сахисан гэдэг хэлэхээс өмнө нэг зүйлийг маш тодорхой хэлсэн. Абрахам эзэнд итгэв. Абрахам эзэнд итгэсэн учраас гэдэг дээр тулгуурлагдчихаг. Тэгэхээр Христэд итгэдэг бид нар бүгдээрээ өнөөдөр маш сайн нэг зүйлийг мэднэ. Бидний одоо орчин цагийн Христэд итгэгч нарын хамгийн сайн мэддэг ойлголт юу гэхээр Христэд итгэсэн л бол аврагдана. Кичээд нөгөө бурхны хүг тушаал заавар гэдгийг орхигдуулдаг. Яагаад вэ гэвэл өө тэр чин нөгөө нэг хуучин гэрэний үйлдэл байсан шүү дээ гэж ярьдаг. Гэтэл хэрвээ хуучин гэрийг харах юм бол хуучин гэрэний нөгөө бүх үндэстний өвөг болсон Абрахамыг харах юм бол Абрахам итгээд дараа нь дуулууртай байсан тухай ярьдаг. Абрахам итгээд дараа нь бурхны өмнө хууль тушаалуудыг сахисан тухай гардаг. Абрахам итгээд бурханд итгэмжтэй нэгэн байсан тухай ярьдаг. А түүнээс биш хууль тушаалуудыг сахисныхоо улмаас тэр итгэмжт нэгэн гэж дуудулаагүй юм аа. Амен. Тэгэхээр юугээр би юу ярих гэдэг юм хэлэхээр бид нар эзэнд бүрэн итгэж байгаа бол бид нар эзэнд итгэсэн гэж ярьж байгаа бол түүний үг тушаалыг сахих ёстой гэдгийг эндээс харж байна. Өөрөөр хэлбэл бид нар заримдаа зүгээр итгэлгүйгээр бид нар сахиха чичрээд байдаг. Ямар ч итгэл байхгүйгээр бурханд итгэхгүйгээр зүгээр л библийг уншия, зүгээр л библийг зээжлээ, зүгээр л библийн сургалт сурья, зүгээр л эсийн бүлэгт явъя, зүгээр л эсийн бүлэг удирдъя, зүгээр л ингэе, зүгээр л тэгье. Яг үнэндээ тэрний бүх үндэс суурь нь юу байх ёстой вэ гэхээр итгэл байх ёстой. Бурханд итгэж байгаа итгэл байх ёстой. Зүгээр л баярын цуглаанд явъя, зүгээр л өргөлөө өргөчий, зүгээр л залбири, зүгээр л харилцаа болчий. Уучлаарай, заримдаа бид нар практик дээр юусэн итгэлгүйгээр үлддэг. Гэтэл бурхан юу хэлж байна гэхээр сагсан шиг сахихын тулд бүрэн итгээч гэж хүсэж байна. Бурханд өөрт нь бүрэн итгээч. Өөрт нь бүрэн итгэснийхээ улмаас сагсан шиг сахитх юм аа гэдгийг зааж өгч байна. Аамен. Өнөөдөр та бидний амьдралд асуудал байгаа. Маш олон асуудал байна. Хүн нэг бүр толгомдож байгаа асуудал байна. Та тэр асуудлаа шийдэхийг хүсэж байгаа бол тэр асуудлынхаа цаана гарахыг хүсэж байгаа бол эхлээд та бурханд бүрэн дүрэн итгээрэй. Эхлээд та бурханд бүрэн дүрэн итгээд бүрэн дүрэн итгэснийхээ улмаас та түүний үг тушаалыг сахисан шиг сахиарай. Тэгэж та асуудлынхаа цаана гарахаар. Аамен. Бурханд итгэхгүйгээр мэрэгэн түргэн хүмүүс очиод ямар ч нэмэргүй. Бурханд итгэхгүйгээр библ судлаа, библ уншаад зээжлээд ямар ч нэмэргүй. Библиэс гой ганган үг хайгаач нэмэргүй. Урмын үг хайгаач нэмэргүй. Бурханд итгэхгүй бол ямар ч нэмэр байхгүй. Ямар ч ач холбогдол байхгүй. Яг одоо сууж байхад ч гэсэн. Яг одоо та энэ сургаалыг хүлээж авч байгаа ч гэсэн. Захимаарч байна. Хүлээж авч байгаа ч гэсэн. Таны дотор итгэл чинь ажиллаж байгаа хэрэг. Итгэл ажиллаж байгаа хэрэг. Энэ тохиолдолд бид нар эзний хууль тушаалыг сахихаас өөр аргагүй тийм сонголт юм ноцдог. Түүнээс биш шүү дээ. Бид нар тийм сонголтууд байгаад байдаг байхгүй юу? Ямар сонголт? За нэг бол эзний үгээр ингээд ийшээ явах нэг сонголт байна.
Айгүй бол би өөрийнхөө хүслээр ийшээ явахыг сонголт байна. Оо эсвэл би ийшээ бат дорж дулам цэцгээ өөрхөн бидний тэрний одоо хүсэл таалбар нийцүүлж ингэ явах байна. А эсвэл би ийшээ нэг явах сонголт байна. Маш олон сонголт бидний амьдралд байгаад идэг. Тэгээ алингээр нь ч явж болно гэж итгэхэд идэг. Гэтэл Библи юу гэж хэлж байгаа вэ гэхээр эзэнд итгэж байгаа нэгэнд эзний замаар явхаас өөр эзний хууль тушаалыг дагахаас өөр сонголт байхгүй гэж хэлдэг. Амен. Эзний танд хэлж байгаа тушаал заварыг сахиарай. Итгэмжтэй байгаарай. Бүх хөнгөн андаарай. Бид нар ингэж ярьдаг бас. Эзний нэрэнд итгэхэд л болно шүү дээ гэж. Тэгээ бусд нь яах вэ? Эзэн нэгүслэнгүй бурхан юм чи. Эзэн хайрын бурхан юм чи. Намайг хайрлчихна. Намайг хайрлцсан юм чи миний хийсэн бүх алдааг итгэснээс минь болоод л уучлчихна. Өнгөрсөнд хийсэн, одоо хийж байгаа, ирээдүйд хийх тэр бүх гүмнүглийг бурхан уучлчихна гэж хөнгөн ханддаг. Салхинд хийсэн хамхуул шиг явдаг. Тэгээ харахаар нэг л итгэсэн хүмүүс бүгдээрээ зөвхөн эзний нэрэнд итгэх нь аврагдахад хангалттай. Бүрэн дүрэн хангалттай. Амийн үү? Энэ гарцаагүй хөдөлшгүй үнэн. Гэхдээ зөвхөн эзний нэрэнд итгээд л болоо гэдэг итгэлийн амьдралаар амьдраарай гэж бурхан хүсдэггүй. Итгээд аврагдсан хүмүүс аврагдсан хүн шиг амьдраарай гэж хэлдэг. Итгээд мөнхийн улсын иргэн болсон хүн мөнхийн улсын иргэн шиг амьдраарай гэж хэлдэг. Тийм ч учраас бидний таа нар бол газрын давс дэлхийн гэрэл гэж хэлдэг. Амен. Тийм ч учраас бид нар юу гэж хэлэхээр таа нарын өнгөрсөн чинь одоо дуц. Таа нар одоо шинэ бүтээл гэж хэлдэг. Шинэ бүтээл шиг амьдрах гэж хэлж байгаа. Бид нар амлагдсан газар орохын тулд бурханд итгэдэг. Бурхан намайг амлагдсан газар оруулна гэдэгт итгээд бид нар Бурхныг аврагчаа болгож хүлээж авдаг. Харин хууль Бурхны амласан тэр төлөвсөн тэр амьдрал руу орох Бурхны хүсэл завраар амьдрах шаардлага бидэнд гарцаагүй байх. Яагаад гэвэл өмнө нь бид нэр тэр амьдралаар амьдарч үзээгүй байхгүй. Өмнө нь бид нар Бурхны хаант улс дотор бид нар амьдарч үзээгүй. Өмнө нь бид нар бурханлаг амьдралаар амьдарч үзээгүй. Тийм учраас Бурхан юу гэж хэлж өгөхөөр одоо та нарт миний зааж өгч байгаа тушааж байгаа хилч байгаа тэр тушаал заврыг хэрэгжүүлээрэ даган мөрдөөрөө гэж хэлж байна. Сагсан шиг сах, тийм үү? Сагсан шиг сах. За энэ бол одоо Библийн бас алдартай үгнүүдийн нэг шамар гэдэг гибрээг байна. Шамар. Энэ ямар утгатай гэхээр энэ зүгээр ингээд сахиал байгаад тохгүй биш. Ингээд сахиал манаал ингээд манаал тийм ингээд 24-40 ингээд манаал байгаад тохгүй биш. Ахиц дэвшилтэйгээр урагшаа алхсан байдлаар барьж явах тухай ярьж байгаа. Энийг сахилт гэж хэлж байгаа. А түүнээс ингээд гартаа ингээд мод ураал ингээд зогсоолтай ингээд зогсоолтай ингээд зогсоол аха сахираа гэсэн сахичин сахичин уу гэдэгт амьдрал нь юу ч болохгүй тэр байдлын тухай юу ч яриагүй энэ ч бүр ингэж хэлсэн ахиц дэвшилттэйгээр хичээнгүүлэн махран анхаарал хандуулж анхааралтай барьж авах гэсэн утгатай айхтар утгатай үг байна. Тэгэхээр зүгээр л хий гэснийг хийвэл тий зүгээр л хий хийвэл хийчих гэсэн санаар хэлээг хичээнгүүлэн эзний үг тушаалд анхаарлаа хандуулаач. Хичээнгүүлэн түүний хүсэл тааллыг төлөвлөгөө гэрэлхийлээч. Барьж аваач гэж хүсэж байна. Тиймээс энэ бидний эзэнд итгэж түүний тушаал заврыг дагах, тийм амьдралыг тушаал заврыг дагах амьдралыг хөнгөн хандаж болохгүй гэдгийг харуулж байна гэсэн. Өөрөөр хэлбэл эзний замаар амьдарч байгаа бид энэ амьдралдаа хөнгөн хумга хандаж болохгүй гэсэн. Дунд зууны үед чуулганы түүхэнд Христ төглийн чуулганы түүхэнд Арминиан гэдэг арминианизм гэдэг арминиан үзэл гэдэг тийм үзэл гарч ирсэн. Тэр үзэл юунаас болж гарч ирсэн бэ гэхээр тухайн цаг үеийн Христэд итгэгч нар ёс суртахуун ёс зүй гэдэг зүйл байх байсан. Яагаад гэсэн чинь Христ нэрэнд итгэл сонгогдсон бол болоо. Ямар ч тохиолдолд аврагдана гэдэг сургаал надад газар даяар тийм одоо чуулган даяар ингэж тарч эхэлсэн.
Өчи Иесус итгэцэн үү? Өчи аврагдсан шүү дээ. Чи одоо хамаагүй шүү дээ. Чиний бүх хийх нүглий чинь бурхан мэдчихэж байгаа учраас чи аврагдсан байхгүй юу? Гой сонсогч байгаа шүү дээ. Дураараа амдэрмаар байгаа шүү дээ. За за би итгэл болом уу? Ингээл болом уу? Ямар янзын гой амдэрл вэ? Энэ чинь жинхэнэ ерөөл юм биш үү? Энэ теологи, энэ ойлголт намлал сургаал газар авсан учраас чуулган юу болсон бэ гэхээр чуулган завхаарлын газар болсон. Чуулган худал хуурамгийн газар болсон. Чуулган хээл хахуулын газар болсон. Тухайн цаг үеч шүү. Тэгээд Христэд итгэгч нар гэж үл бүр амьтад болсон. Чуулганд байдаг лам санваартнууд бэлгийн замын халдвар төвчтэй хүмүүс гачирсан. Дүүгэн баримт. Маш олон бишопууд садар самуун байдлаараа алдартай болсон. Тэгэд үүнийг эсэргүүцэж Арминьян гэдэг үзэл гарч ирсэн. Тэр нь юу гэсэн бэ гэхээр уучлаарай. Христэд итгээд л аврагдчихдгүй юм аа. Итгэсэн хүн ч юм байна шүү дээ. Аврагдсан хүн ч юм байна шүү дээ. Ёс зүйтэй, ёс суртахуунтай амьдрэх байхгүй юу гэж ярьж эхэлсэн. Гэхдээ нэг зүйлийг буруу ярьсан. Юу гэхээр аврагдхын тулд сайн хүн байх ёстой гэж ярьж эхэлсэн. Энэ нь буруу юм. Тэгэхээр яг үүнтэй адилхан ийм хөнгөн хүмүүс ханддаг итгэгч нар болчихгүй тулд эзэн биднэрт жоох вэ өөрийнхөө ард түмэнд айлтэр Египтийн болцоос дөнгөж гарангууд нь хуйл тушаалаа заавра өгсөн байна. Үүнийг үе үеийн итгэгч нар, үе үеийн бурхны ард түмэн, үе үеийн бурхны эрэгтэй эмэгтэй хүмүүс сахин мөрдөж амьдрах учиртай. Энэ нь зөвхөн дид туулын цаг үед өгөгдсөн тэр израилчуудад өгөгдсөн мэдээ биднэрт хамаагүй гэж ярьж болохгүй. Энийг хүлээж авах хэрэгтэй бид нар өнөөдөр ч гэсэн. Хамгийн сүүл нь 3 дахь. Эзэн бидний санаж байгаа зүйл нь юу гэхээр эзний милмид зөв зөвтэй сайныг үлдэрэй гэжэлсэн. Эхлээд тийм миний амьдралд, бидний амьдралд төлөвлөсөн эзний тэр төлөвлөгөөгөөр бид нар амьдрахыг хүсэж байгаа бол бид нар эзэнд гомдолтгүй нэгэн байх ёстой. Эзнийг сордггүй нэгэн байх ёстой. Эзэн миний амьдралд өөрийгөө харуулж, баталж, гэрчилж, мэдүүлсээр байхад би эзэн огт надад тусалж байгаагүй юм шиг аашилж болохгүй. Тийм хандлагатай бүү байгаарай гэж хэлсэн. Хоёрдугаар эзнийг сахисан шиг сах. Буюу хөнгөн хумга бүү ханд гэж хэлсэн. Итгэлийн амьдралд хөнгөн хумга бүү ханд. Өө би аврагдсан, би уучлагдсан, би өршөөгдсөн, би нэгүүлсэнгүү бурхны доор амьдарч байна. Ундран оройлох булаг мэд агуу хайр бурхан. Та зүгээр бурхан. Та бол хайр. Ингээл хөнгөн хумга ингээл би дураараа амьдрна. Өө би яад юм? Би яад юм? Тэг яад юм? Нэм гараад очил би цуглаандаа суугаад гимш чинь яад юм? Яад юм? Би эсийн бүлэгтээ очил улаач чинь яад юм? Тэгэл болоо шүү. Би итгэж байгаа. Миний зүрхт итгэл байгаа байхгүй юу? Чи мэдхгүй шүү дээ. Ийм хөнгөн байдлаар битгий андараа гэжэлч. Сахсан шиг сах. Кичэн гүйлэн махран эзний үг тушаалыг биелүүлэрэй гэж хэлж байна. Энийний суурь нь үндс нь эзэнд бүрэн итгэсэн, бүрэн дүрэн итгэл байх ёстой гэдгийг сануулж байна. Аамен. Тэгээ гуравт нь эзний мэлмид зөв зүйтэй сайныг үлдэрэй. 18 дахь эшлэл дээр. 18 19 дээр. Эзний мэлмид юун зөв зүйтэй сайн болохыг үлд. Тэгвэл чи сайн сайхан байж чиний эцэг өвгдүүд эзний тангарлсан тэр сайхан газар нутагт чи очиж эзлэн эзний айлтсанчлан хамаг дайснаа өмнөөсөө хөөж гаргана гэж хэлчихнэ. Бидний амьдралын үйл тэм бидний амьдралын үйлдэл амьдралын өрнөлийг эзэн өөрөө бидэнд яг энэ хэсгээр зааж өгч байна. Хамгийн эхлээд юу зааж өгч байна гэхээр бидний хил хязгаарыг тогтоож өгсөн. Ямар хил хязгаар? Эзний мэлми гэдэг хил хязгаар. Эзний мэлмид зүв зүйтэйг үлдэрээ. Эзний мэлмид сайн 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 сайхныг үлдэрээ гэж хэлсэн. А түүнээс биш өөрийнхөө мэлмид бусдын мэлмид зүв гэж харагдчихж байгаа, сайн гэж харагдчихж байгаа зүйлийг үлдэх тухай яриаггүй. Эзний мэлми гэдгээр та өөрийгөө хүрээлэрээ гэж. Эзний мэлмигээр хүрээлэр. Тэрнээ дотроо сайныг үлдэрээ гэж хэлж байгаа. Гэр өндөрч одоо маш олон мэлми байна. Эзний мэлми байна. Бодор сүнсний мэлми байна. Миний өөрийн мэлми байна. Них олон мэлмитэй.
олонх юм мэлмий байна. Цөөнх юм мэлмий байна. Тэ? Цөөнх юм мэлмий би таалагдахын тулд би ийхүү ярьж байна гэж ярьдаг. Олонхийнхөө ирэх ашгийг хамгаалахын тулд би ийхүү хийж байна гэж ярьдаг. Гэтэл Христэд итгэвч бидний хувьд, Христийн дагалагч болсон бидний хувьд хязгаар нь юу вэ гэхээр эзний мэлмий юм аа. Амен. Гэр энэ бол бидний амьдралын цензүр. Бидний амьдралын цензүр. Бид нар альва үйлээ хийхдээ асуух хэвээр. Энэ эзний мэлмийн өмнө зөв үү? Энэ эзний нүдний өмнө энэ сайн уу гэж асуух хэвээр. А бусад хүмүүс сайн мэн, эсвэл бусад хүмүүс ачтай тустай, эсвэл бусад хүмүүс одоо юу гэдэг нь энэрнгүү сайхан байх гэхээс илүүгээр хамгийн эхлээд энэ эзний мэлмий зөв үү гэж асууж хандж сурах хэрэгтэй. Зүв зүйтэй сайн нэг гэж хэлж байгаа тийм эзний мэлмид. За энэ бол мөн чанарын тухай ярьж байгаа. Зүв зүйтэй сайн нэг л хийгэрэй гэж ярьж байна. Тэгэхээр бид нар ингэж ярьж болохгүй нь шүү дээ тийм. Оо би эзний мэлмид тийм оо ёрын мөнгө үлдчихэж байгаа. Яагаад гэвэл би чинь гин нүгэлд өгөх юм чинь гэж ярьж болохгүй. Тэгж хандаж болохгүй. Бурхан тийм байгаас гэж хүсээгүй. Би эзний мэлмийн өмнө муу хийсэн ч болно. Бодром мөн хийсэн ч өршөөгдөн эзний мэлмийн өмнө бах байдгаараа байхад ч гэсэн эзэн надад хайртай гих мэдчлэн өөрөө өөрийгөө уучлж өөрөө өөрийгөө одоо юу гэдэг цагаатгаж өөрөө өөрийгөө өршөөж амьдрдаг амьдралын химаахийг яриаг. Бурхан уучлдаг нь үнэн. Бурхан хайрладаг нь үнэн. Бурхан өршөөдөг нь үнэн. Бурхан нэгүүлсэнгөө бурхан нь үнэн. Бурхан хайрын бурхан нь үнэн. Гэхдээ энэ бурхны байр сууриас яригдах зүйлс. Бурхны байр сууриас бид нар үу хандаж яригдах зүйлс. Болохоос биш. Би өөрийнхөө байр сууриас өөрөө өөртөө ярих хандлах биш. Заримдаа бид нар өөрөө өөртөө бурхны өмнөөс гоё үг хэлээд байгаа. Чи уучлагдсан. Уучлагдсан шүү дээ сүх очроо. Яах вэ ганц удаа алдаа л хийсэн. Хөө яах вэ 10 жил алдаа л хийсэн. 10 жил яах вэ нэг асуудалтайгаа тэмцээ хийлээ. Юусоо эзний үгийг сахихыг хүсдэггүй. Эзний үг тушаалд анхааралтай ач холбогдолтой ханддаггүй. Зүгээр л би хийх ёстой юм хийн, би дуртай юм хийн. Гэхдээ би эзэнт итгэсэн хэвээр байгаа шүү гэдэг хуурмаг амьдралаар амьдрахыг заримдаа бид нар сонгодог. Хэрвээ үүнийг шинэ гэрээний үеийн эзэн Иесус Христийн цаг үе рүү энэ үе энэ саний тодорхойлтыг хөрвүүлэх юм бол хоёр нүрд фарисайчуд буюу хорт могоон удмаа гэж тодорхойлогдох хэвээр. Ингээд эзний мэлмийн өмнө зөв зүйтэй сайн нэг үйлцсэний араас бурхан үр ашиг тий ашиг тусыг нь хэлж өгч байгаа. Өөрөөр хэлбэл чи юуны төлөө ийм байх ёстой юм бэ? Энийхүү амьдрах юм бол чамд юу болох юм бэ? Чи юу хүлээж авах юм бэ гэдгийг хэлсэн. 18-ийн 2 дугаар хэсгээс тий. Тэгвэл чи сайн сайхан байж чиний эцэг өвгдөд эзний тангарласан тэр сайхан газар нутагт чи очиж эзлэн эзний айлцсанчлан хамаг дайснаа өмнөөсөө хөөж гарганаа гэж хэлж байгаа. Өөрөөр хэлбэл хүн сайн сайхан болно гэж хэлсэн. Эзний төлөвлөгөөнд дотор алхаж байгаа хүн сайн сайхан болно. Эзний миний амьдралд төлөвлөсөн, бидний амьдралд төлөвлөсөн тэр амьдралаар амьдрах юм бол тэр хүн сайн сайхан болно. Тэгээд зогсохгүй эзний амласан тэр амлалтыг хүртэх болно гэж хэлсэн. Амен. Юутай агуу юрэлвэ? Эзэн надад хэлсэн тэр амласан амлалтыг би хүртэх нь вэ шүү. Та хүртэх нь вэ шүү. Сайхан биш үү? Би өөрөө ингээд нэг хоёр өрөө байрны төлөө зүтгэж явж ирсэнс эзэн надад оо чиний амьдрал би чиний амьдралыг юрэл болгоно гэсэнийг би хүртчихвэл амар өстэ. Гэхдээ энэ сайн сайхан болно гэдэг гэж хэлж байгаа нь эд материаллык зүйлсийн тухай яриаг. Материаллык баялагын тухай яриаг. Нэр алдрын тухай яриаг. Яг энэ үг хамгийн анх Библиэлд Эхлэл номын 4-р бүлэг дээр бичигдсэн. Ямар тохиолдолд бичигдсэн юм хэр? Каин Абелийг алсны дараа эзэн Каинаас асууж байгаа. Чи сайн нэг үлдсэн бол толгоо өрөх байсан босоо гэж хэлж байгаа. Хамгийн анх хэлэхэд. Өөрөөр хэлбэл чи дүүгээ халаагүй байсан бол, чи дүүтэйгээ дайсагналцаагүй байсан бол чи гим нүгэлд автахгүй байх байсан шүү дээ гэж хэлсэн.
толгоогоо өргөх буюу эзний тааллыг олох байсан шүү дээ гэж хэлж байгаа. Тэгээд хоёр дахь тохиолдол нь юу гэхээр Эхлэл номын 12 дугаар бүлэг дээр Абрахам өөрийнхөө эхнэрийг эхнэрээс гуйж байгаа. Эхнэрээ хайраа ханаа нуураа нугасаа чамаас гуйчна. Чи миний дүүгээ л хилчдэхүү. Чи миний дүү шүү дээ. Чи миний дүүгээ л хилчээ шүү дээ. Гуйж шүү дээ. Тэгвэл би амд үлдэх гэдэг. Гэдэг тэр амд үлдэх гэдэг үг нь энэ сайн гэдэг үг байхгүй. Тэгэхээр хүний зүгээс харах юм бол энэ үг юу вэ гэхээр энэ бол амд байх тухай ярьж байгаа. Амьдрах тухай ярьж байгаа. Энэ бол сайн юм аа гэж. Хүний зүгээс бурхан руу хандсан тохиолдолд юу вэ гэхээр энэ үг нь хүн бурхны таалалд сайныг хийх тухай, бурхны тааллыг ирэл хийлж гим нүглээс хамгаалагдсан байх байдлын тухай ярьж байгаа. Бозор муугаас сэрэмжтэй байсан байдлын тухай ярьж байгаа. Тэгээд гур тохиолдол нь хаана гарч ирэх гэхээр Эхлэл 32 дугаар бүлэг дээр Яаков ахрууга юу Исав руугаа төрүүлээд хүмүүс явуулдаг тийм үү? Исав руу очихдоо. Тэгээд юу гэж явуулдаг лээ? За, ер нь ингээд би төрүүлээд очих юм аа айгүй бол би алуулчих магадгүй гэж бодоод ингээд сэтгэлийн бэлддэг. Ингээд баг багаар ингээд цоо явуулаад сэтгэлийн бэлддэг. Тэгж одоо тэр үйл явдал донд Яаков энэ үгийг ашигласан. Ямар тохиол юу гэж ашигласан мөхөр Бурхан намайг төрсөн нутг руугаа очих гэсэн. Төрсөн нутг руугаа очиод Бурхан өөрийнхөө ерөөлөөр ерөөнө гэсэн гэдэг үгийг ашиглахдаа ерөөл гэдэг үгээр ашигласан. Тийм учраас энэ сайн сайхан байдал, сайн сайхан болно гэдэг үг бол Бурханы зүгээс хүн рүү хандсан тохиолдолд энэ бол Бурханы хүнд өгч байгаа ерөөл юм аа. Аамен. Тийм учраас бид нар зөвхөн эд баялагтай холбож энүүхийн энд ойлгож болохгүй. Энэ бол нэг талаасаа гим нүглгүй амьдрах, гим нүглээс тий одоо хамгаалагдсан тий гим нүглийг ялан дэлсэн амьдралын тухай ярьж байна. Нөгөө талаас хүн амьд байх тухай, хүн амьдрах тухай, амин амьсгалтай байх тухай ярьж байна. Энэ бол сайн сайхан юм аа гэж хэлсэн. Гуравдугаарт Бурхан тэр хүнийг ерөөсөн, ерөөлийн амьдрал юм аа гэж хэлж байгаа. Энэ бол сайн сайхан болно гэж хэлсэн. Тэгээд эцэст нь эзэн тангарлсан тэр сайхан газар нутагт буюу яг одоо нөгөө би эзний миний амьдралд төлөвлөсөн тэр төлөвлөгөөний төлөвлөгөөтэй амьдрал дээр төлөвлөсөн тэр төлөвлөгөөг амьдрал дээрээ харах тийш орох үнийг эзэн амлаж чинь. Миний та нарт төлөвлөсөн амьдрал дээр чинь төлөвлөсөн тэр төлөвлөгөө рүү та нар орох болно гэжэлсэн. Энэ бүхний эцэст. Энэ бүхний эцэст. Тэр таны амьдралд бурхны төлөвлөсөн төлөвлөгөө хэрэгцсэн байгаасаа гэж та хүсэж байна уу? Та амьдралдаа бурхан таны амьдралд төлөвлөсөн тэр бурхны гайхамшигт төлөвлөгөөт амьдралаар амьдрахыг хүсэж байна уу? Тэгвэл би танд өнөөдрийн энэ хэсгээр гурван зүйлийг уриалж байна. Та бүх гомдлогч нэгэн байгаарай. Гомдлохоос илүүгээр та өмнө хизээч, өмнөх өдрүүдэд хизээч итгэж найдаж байгаагүйгээр бурханд итгэхийг сонгоорой. Ямар ч нөхцөл байдалд. Хоёрдугаар та бурхны үг тушаалыг сагсан шиг сагтдаг нэгэн байгаарай. Бурхны үг тушаалд хөнгөн хумгай ханддаг хоёр нүрт амьдралаар бүх амьдраараа хичээнгүүлэн анхааралтайгаар барьж амьдраараа. Гуравдугаарт эзний милми гэдэг цензүрээр өөрийнхөө амьдралын сайн муу зөв бурууг цензүрлэж амьдраараа. Аамен. Бүгдэр хамтаа суулгасаа басцгаая. Энэ газар зогсож буй дэлгэцийн араас хүлэн авч буй цахимаар хүлээж авч буй эх өдрүүдэд ч гэсэн хүлээж тий одоо энэ сургаалыг сонсох хэрэгсэд итгэж байгаа бүх хүнд бурхан тэр хүний амьдралд төлөвлөсөн онцгой төлөвлөгөө гэж байгаа. Хувь төлөвлөгөө гэж гарцаагүй байгаа. Тэр төлөвлөгөөний дотроо бүгдээ амьдарцгаая. Тэр төлөвлөгөөг бүгдээ хүсэмжлэе. Бурханы агуу төлөвлөгөөг бүгдээ эрэлхийлээ. Тийхүү бид бусдад өрөөл болж амьдарцгаая. Зөвхөн энэ амьдрал бол зөвхөн бидний амьдрал дуусаад төгсчдөг тэр амьдрал биш. Биднээс болоод өөр хүмүүс. За ядчил бидний үр хүүхдүүд. Бурхан тайртай нэгэн болох учиртай тэр өрөөлийн амьдрал. Ядчил миний ах дүүс. Ядчил миний аав ээж, анд найзууд.
энд итгэсэн байгаа, Христэд итгэсэн байгаа тэр нэгэн Бурхны хайртай хүн, Бурхны хайртай хүүгээр дамжуулж тэдгээр хүмүүст ирүүл болохыг хүсэж байна. Амен. Бүгдрэ хамтаа нүдэн толгойгоодан эзний өмнө эрцгээе. Би та бүхнийг уриалж байна. Яг одоо та эзний өмнө эрэгч. Таны амьдралд эзэнд гомдлолж буй талбар байгаад та эзний өмнө өргөөрэй. Эзний хүнд гомдлолж буй тийм харилцаа байгаад та эзэнд өргөөрэй. Эзний өмнө ирээр. Эзний өмнө та түүний үг тушаалыг сагсан шиг сахиж амьдрч чадахгүй байгаа. Амьдралын талбар байгаад та эзний өмнө ирээр. Эзэнд өргөөрэй яг одоо. Хэрвээ таны амьдралд эзний мэлмийн өмнө зүв байж чадахгүй, эзний мэлмийн өмнө сайн байж чадахгүй тийм амьдрал байгаад та эзэнд өргөөр. Бүдра эзний өмнө ирээ. Хов хүнний бүр эзэнд бүрандан залбираач. Эзэн минь, бид таны өмнө ирж. Таны өнөөдрийн бидэнд хайрласан, таны бидний өнөөдөр сойрхсан, таны амьд үгийн төлөө таньдаа талархаж байна. Өнөөдрийн үгээр дамжуулаад, эзэн та бидний зүрх сэтгэлд хүрэх болтугай. Бидний оюун бодолд хүрэх болтугай. Бидний сүнсэнд хүрэх болтугай. Тийхүү бидний амьдралыг та өөрийн амьд үгээрээ өөрчлөх болтугай гэж таньсаа хурж. Аав таньдаа баярлалаа. Бид танд гомдлогч нэгэн байхыг хүсэхгүй. Харин бид танд итгэсээр байдаг. Ямар ч цаг үед зөвхөн танд итгэж найддаг тэр нэгэн байхыг хүсэж байна. Эзэн бид таны үг тушаалд, бид таны зааврт хөнгөн хумга ханддаг нэгэн байхыг хүсэхгүй байна. Харин бид таны үг тушаалыг сагсан шиг сагдаг нэгэн байхыг хүсэж байна. Эзэн минь, бид таны мэлмигээр өөрсдийн амьдралыг цензуурладаг нэгэн байхыг хүсэж байна. Бид өөрсдийн нүдэнд зөв гэж бодсоноо хийдэг нэгэн байхыг хүсэхгүй байна. Бид өөрсдийн нүдэнд сайн гэж бодсоноо хүссэнэ үулддэг нэгэн байхыг хүсэхгүй байна. Харин зөвхөн таны мэлмид зөв зүйтэйг сайныг үулддэг нэгэн байхыг хүсэж байна. Энэ газар зогсож би таны хайртай охид хүүгүүдний бүрийн дээр эзэн таны юрэл орших болтугай. Энэ газар зогсож би. Энэ цагт хамт би хүн нэг бүрийн дээр эзэн таны илчлэлт байх болтугай. Илэрхийлэл байх болтугай. Тандаа баярлалаа эзэн. Энэ өдрийн төлөө танд талархаж байна. Өнөөдрийн таны үгийн төлөө танд талархаж байна. Энэ бүгдийн эц зөвхөн таны нэр алдаж болтугай. Их эзэн Есүсийн нэрээр талархан залбирч байна. Амен. Бүгдрэ хамтдаа эзнийг хүндэлцгээе.